Сайн уу манахаа дараах хэвшлигээр уулзч байна. Энэ дараах хэвшлигээр Parasite Decree буюу Parasite цувралын солонгос хөлбөрөөр чөөрөлдлээ. Энэ удаагийн хэвшлигтээ маань Unitel-ийн Entertainment Data-аг центр ажиллаж байна. Unitel хэрэглэгчт маань News Data багцыг идэвхжүүлснээр Icon цэгийн маань, GoGov цэгийн маань, Android цэгийн маань, News цэгийн маань зэрэг сайтуудын мэдээ мэдээллийг хүснээр унших боломжтой болж байгаа юм байна. Мөн дээрээс нь e-meeting багцыг идэвхжүүлснээр сурагч оюутан залуус маань онлайн сургалт эсвэл хичээлтээ суугаад датанд санаа зовох шаардлагагүй болох юм байна лээ. Дэлгэрэнгүй мэдээллийг нь description хэсэгт оруулчих болохоор сонирхоод үзээрэй. Хамтран ажилласан Unitel Entertainment Data багцтай баярлалаа. Бичлэгээр орцгоё. Солонгосын нэгэн томоохон хөгжмийн фестивал дээр юу нөл мэдэгдэх харин шимэгч тэнгэрээс бууж ирэн хүний бие рүү орох бөгөөд бие алдсан залуу хөдөлгөө хувираад тэнд байсан хүмүүсийг харгасаар ядаж уугаар кино мөн эхэлдэг. Зураглал солигдож дэлгүүрийн хөдөлгөгч болон соёлгүй үйлчлүүлэгч хоёрын хооронд багахан маргаан гарах бөгөөд олон хүн хараад байсан болохоор үйлчлүүлэгч залуу тэгсгээд шуугиа нэг томруулахгүй яваад өгдөг. Хөдөлгөө хөдөлгөгч охин ажиллаад харчгаад тарж үтэл нөгөө үйлчлүүлэгч чинь манаа өнийг бүр занчсан хүлээж явах бөгөөд замд нь мөргөж унгаагаад араас нь алхах зоригтойгоор хэд хэд тутаглаад манаа өнийг ухаалд болчихдаг. Энэ охин бол манаа үлдэр болох сүйн бөгөөд хөдөлгөө эмлэх тухай ордог. Дөнгөс эргэдэж байж үтэл мөрдөгч гэмгээд нэг хүн ирэх бөгөөд манаа хоёр эртний танилуд юм лээ. Зүйнийг 10 настай хойд нь ээж нь өрхөд явчихсан бөгөөд тэрнээс болоо даав нь байнга зодож үчирхэлдэг болж өөрчлөгдсөн юм лээ. Энэ явдлыг төвчлгүү цагдаа дуудлага өгөөд тэр үед ирсэн цагдаа нэг юм өртөгч. Тэр явдлаас хойш ер нь манай хоёр нэг нэгнээ таньдаг болсон бөгөөд ер нь л бол манай хүний хувьд цорын ганц дотны үнэн гэсэн үг. Гим өртөгч маань Сүйний иргэгийг сонсоод ирсэн бөгөөд тажирхалтай нь алх гэдэг дэржсэн хүн нь ягаад ч юм өөрөө алуулчихсан. Дэрэс нь манай Сүйний шарах сөрөн бүгдээрээ идэгчихсэн байдаг. Энэ явдлаас хойш хэдэн сарын хугацаа өнгөрөх бөгөөд дахиад нэг гол дүртэйгээ танилцъя. Хоёр дахь гол дүрийг маань кино гэх бөгөөд бүлэмгийнхаа төлөө өрсөлдөгч бүлэмгийнхаа боссыг алах гэж байгаад бүтлгүүцснээс болоод хэсэг хугацаанд ногдох шаардлагатай болоод хөдөө байдаг гэрлэг өрдөг. Гэртэ эртэл баг дүүн байхгүй болчихсон дээрээс нэг ч нэгд төр хүн шиг болчихсон байгааг анзаардаг. Харин биетүүд дэлхий дээр унснаас хойш нэлээд хэдэн сар өнгөрчихсөн болохоор нөгөө биетүүд чинь хэсэг хэсгээрээ бүлгэм үсгчихсэн бүр зохион байгуулалттай хүнийг өргөтж байгаа талаа тооллож молдог бүр нэлээд хүчжчихсэн байдаг. Мэдээж том фестивал дээр тийм аимшигтай юм болсон болохоор засгийн газар ч гэсэн шимэгчдийн эсрэг тусгай дасаг байгуулчихсан агуулжлаад явж байгаа юм байлээ. За энэ күлэгч бол тэр тусгай дасгийг өдөртөж байгаа хүн буюу чай ахлах. Шимэгчэд өөртөө найдлахын шимэгч ойрхон байх юм бол нэг нэгэ мэдэрдэг бөгөөд чанхлахын нөхөр наах шимэгч болох үед аллгүйгээр барьж чадсан юм лээ. Тэгээд тэр шимэгчийн тосломжтайгаар бусдыг нь хаанаагаа мэдчихээд олж ангалчилдаг гэсэн үг. За энэ хооронд манай сүүийн буцаад хэвийн амьдралд орчихсон амьдарч байтал гинэт хүний дүрт орсон хоёр шимэгч урж ирээд манай хүнийг өөртөөх бүлгэнд дурчаад яваад өгдөг. Тэр хоёр шимэгчнийх нь нэг нь манай каногийнч нь байх бөгөөд сонин байгаад исэн болохоор нууцаар дагаад ирчихсэн харж аваад манай сүүинд баригдчихдаг. За сүүнийхээс илүү биент нь орсон шимэгчд баригдсан хэвэл илүү тохиромжтой байх. Сүүний үед яг юу болсон гэхлээр хідэн сарын өмнө алуулах гэж төвтөж байхад нь ойрхон нэг шимэгч унаж таарад биент нь орчихсон юм лээ. Энгийн үед байсан бол тэр шимэгч нь дархийг нь бүтнээр нь идээд биеийг нь бүрэн өөрийн болох ёстой байсан ч манай хүн өхлийн шарх авчихсан байсан болохоор тэрийг нэмчилж аваад биеийг нь эзлэхгүй бол өөрөө ч гэсэн үхэх аюултай учраас эмчилчгээд дархийг нь идэх гэсэн чинь хүчин дуусаад багахан хэсгийг нь л идэж чадсан юм лээ. Тийм болохоор хаядаа солигдох боломжтойгоор биеинд нь амьдарч байгаа гэсэн үг. Шимэгч нь гараад ирэх үед сүйн маань ухаалтчихдаг болохоор канавс өрдүүлж байгаад түгээр дамжуулаад хамаг юмаа хилүүлж чаддаг. Мэдээж манай сүйний хөвд нэг танихгүй залуу гинт гарч ирчихээд учир нь ойлгохгүй юм яриад байсан болохоор эхэндээ итгэхгүй байсан ч юм ийгэж мэдхүүгээд дэвтэр дээр асуулт биччихгээд хэвтэж байтал гинт 5 минут өнгөрөх бөгөөд босоо дэвтрээ шалгахтал хариу биччихсэн байх нь тэр. За тэгээд эцэст нь каного хэлсэн зүйлс үнэн гэдэгт хүссэн үсээгүй итгэхээс өөр аргагүй болдог. Манай сүйний амьдртаг газарт нь шимэгчэд бүлгэм үүсгээд нэлээд хүчтэй болчихсон байгаа болохоор чаахлахын тусгааг тентхийн цагдаагийн хэлцтэй амтрахаар ирдэг бөгөөд бүх цагдаа нарыг нь шалгаж үзээд шимэгч байхгүй мэдсэний дараа яг юу болоод байгаа талаар бүх мэдээллийг цагдаа нарт өгөөд хамтран ажиллахаар алдаг. Өмнө болсон халдлагын үеэр сүйний маань учир битүүлгээр амьд үлдээ зогсохгүй алх гэж үйсэн хүн нь үхчихсэн гэдгийг ким өртөгч мэдчихсэн болохоор шимэгчдийн талаар сонсоод хамгийн ихэнд сүйний л санаанд нь ордог. Шимэгчтэйг рентген туяагаар шалгахаас гадна үсийг нь тасалж аваад шалгах боломжтой бөгөөд хэрвээ шимэгч байх юм бол нэг эсээс бүрддэг бүхэл үйт учраас шууд ууршаад алга болчихдог гэдгийг мэдэж авдаг. Каноман дүүгийнхэн сургийг гаргачих санаатай утсыг нь тасалжгаад дараагаар нь төртөө унах мотоцикл авах гэдэж хэвэл нөгөө бүлгийн хүмүүс нь олоод түрээд ирсэн байдаг.
Гэхдээ манай хүн эндээ өсөж төрсөн юм болохоор нүсвэр орсоор од амархан малтар чаддаг. Дөнгөж малтарсныхан дараагаар бүлэгнийхэн дүүн залгаад зогтж байгаа хүнд мөнгө, машин энтэр гэдэл ойр зүрийн юм хэрэг болхоох танд аваач өгье гэд улаан цай юм сэжигтэй залгаад авчихсан манай кано. Юу ч бодлогоор окей, орой болцгий гэд байгаа газрынхаа байршлыг хэлээд өчгдөг. Энэ хооронд ким ахлах маань санаа зовоод шууд шүүн тэрж уулзах бөгөөд үснээс нөгөө шалах тал азар юу ч болохгүй болохоор санаа намраад яваад өгдөг. Орон манай сүүийн ажлаа тарчгаад явж байтал өмнө нэрч уулсан хоёр шимэгч манай хүн дээр дахиж ирээд энэ удаа л бараг л хүчээр шахуу ахлахчтай уулзлахаар аваад явдаг. Яваад очтол баахан шимэгчэд сүмийн цуглааны нэрийдлэр уулзаж төлөвлөгөө энтрээ гаргаад хүмүүсийг өргөтж авчирээд алж малдаг. Нилээн аюултай болчихсон байгааг мэдэж авдаг. Энэ хэд өөртөө ч яг ямар зоригтой хаанаас ирснээ мэдэхгүй ч хүний биед ороод тэднийг ангуулчил гэсэн тушаал авсан бөгөөд тэрийг л биелүүлж байгаа юм лээ. За ингээд шимэгчдийн нууц уралдаан болж байтал манай кано гандан буурахгүй бас л ихжээгээд ахсараагаад энэ газарт нүрээд ирсэн байдаг. Мэдээл цуглуулчих санаатай хажуугийн агуулах руу нортол баахан цогцснууд байх бөгөөд харамсалтай нь тэдний дунд охин түүн алуулчихсан байдалтай олддог. Ингээд охин дүүгээ шимэгчд алуулсныг мэдээд манай өнчин бүр хяналтаа алдаад тэнд байсан нэг шимэгчийг алах гэж дайраад үүнээс нь болоод бусад бүх шимэгчд мэдээд манай өнийг барьхаар хөөж хэлдэг. Зугтаж байгаад нөгөө бүлэгмийнхэндээ баригдчихдаг бөгөөд шимэгчд араас нь хөөж ирснээр канод маань зүгтөх боломж олддог. Цаашаага зогтож байгаа зүвинтэй тарах бөгөөд манай хоёр явсаар байгаад каногийн бүлгмийнхэн дүүтэй нь уулзтал мэдээж ойлгомжтой нөгөө хүн урагч байлгүй яах вэ? Хоёр бүлгэм өмнө асуудалтай байсан ч одоо бол хоорондоо эвлэрхээр болж байгаа бөгөөд нөгөө бүлгмийнхэн толгойлогч нь өөрийг нь алах гэж байсан тэр хүн боيو каног алаад аваад ирэх юм бол эвлэрийал гэсэн юм шиг байгаа. Мэдээж энэ олончийг алдаж болохгүй учраас каног бүлгэм нь хайчихсан гэсэн үг. За тэгээд машин дотор бөөм бөжгнэн болж итэл араас нэг шимэгч ирээд тэрнтэй нь манаас үеийн нэг эсрэг толох бөгөөд хөнхөн ялцгаад яг хавцлаа сонох гэж байсан каног амжиж авардаг. Азар малтар чадсан хоёр маань бодож яваад хамгийн зүг гаргалгаан цагдаад мэдгэдэх юм байна гээд нэрээ нуцалж яваад зэжин гих нэртэй сөвөнд баахан шимэгчд орогдож байгаа талаар ким өрдөгчд мэдээлдэг. Хин нүл мэддэх хүнээс ирсэн мэдээлэлд шууд идэхэд хэцүүч нэлийн нарийн зүйлсийн талаар хүртэл хэлсэн болохоор юмыг гэж мэдхүүгээ чоо ахлахад очоод хэлтэл ер нь үнний ортой юм байна гэд тусга баг болон цагдаагийн багийнхаа хамттай сүмийг очиж шалахаар алдаг. Гэхдээ сонирхолтой нь очих үед агуулганд байсан цогцнууд нь байсан ч шимэгчд нь бүдээрээ алгуулчихсан байдаг. Яг л хин нэг мэдээлэл өчгсөн юм шиг. Гэсэн чинь манай ким өрдөгчийн тослог нь шимэгчдэд мэдээлэл өгсөн болж таардаг. Гэхдээ туслах нь шимэгч болоогүй хүн хэвээрээ байгаа бөгөөд шимэгчтэй ахлагчтай нь тохиролцчихсан юм байна лээ. Энэ шимэгчтэй ахлах нь нэлийн ухаантай бөгөөд хүмүүсийн талаар маш богино хугацаанд судлаад яаж ажилддаг талаар нэлийн их зүйлийг сурчсан том зоригтой ер нь л нэлийн аюултай гар байдаг. Энэ туслахын хөвд мөнгө, эрх мэдэл дуртай гар гэдгийг анзаарад дээрээс нь цагтаа болохлээр нь өөрт нь ашигтай гэж үзээд алхгүйгээр хамтрах санал тавьжсэн юм байна лээ. Энэ удаа туслахыг дуудсан шалтгаан нь тусгаас халааныханд барьцаалагдсан байгаа шимэгчийг алахгүй бол тэрний тусламжтайгаар бид нэрийг амархан олоод байна. Тийм болохлээр тэрнийг ал гэдэг тушаал өгөхгүй ш дуудсан байдаг. За энэ хооронд сүүн рүү хэм туслах залгаад уулзгаар болдог. Яагаад гэсэн чинь сүмдэр мөртлөг явуулж яваад тэндээс нь сүүний дэлгүүрийг олчихсан юм байлээ. Тэгэхээр ер нь бол сүүнийг шимэгчдтэй ямар нэгэн байдлаар холбоотой гэдэг хоёр дахь сэжүр гарч ирсэн болохоор ямартай ч уулзаад өөрөөс нь асууя гэж бодсон нь энэ байдаг. Гэхдээ харамсалтай нь чой ахлах эртнээс ким өрдөгч болон сүүний хоёрыг сэжиглээд эхэлж гисэн байсан болохоор тэднийг уулзах гэж байгааг мэдээд араас нь дагаад өрөөд ирдэг. Чаахлах маа нөгөө шимэгчтэйгээ хамт ирсэн бөгөөд ойртох үед шимэгч нь чаахлахад өөр шимэгч байна гэж тохиоогод өөрийнх нь таамаглалыг бүрч батлаад өгдөг. Хэдэн сарын өмнө сүүний тохиолдсон хэргийн талаар уншчихад баг зэрэг сэжиглэж байсан бөгөөд сүмдэр мөртлөг явуулж явах үед гим өрдөгч нэг зүйл буюу сүүний дэлгүүрийг олцгоод нууцаар хааж явахыг нь бас анзаарчихсан юм байна лээ. За ингээд нөгөө гурийн олзалтан дээр чаахлах ирснээр бүөн хөөцөлтөө бодолцаа эхэлдэг. Нилийн мөчгөлөн болсны эцэс зүйн кано хоёр нуугдж байгаад эхний ээлжинд каног цухтаалгаж машин мэлдүүлээд энэ хооронд зүйн өөрө аргалаад гарахаар болдог. Кано маань гараад явж байгаад барьцаан төсөн шимэгчийг нөгөө туслах нь алж явахыг харчихдаг. Хэдийгээр кано маань амжилттай мултар чадсан ч зүйн цогтж чадлгүй тусга багийнх нь баригдах бөгөөд барьцаан төсөн шимэгчийг алдсан ч байхлах хоорондоо зүйнийг маань дараагийн барьцааны шимэгч болгож яваар 3 дахь анги маань дуусдаг. За цуурлал маань нийтдээ 6 ангитай бөгөөд эхний 3 ангийг нэрж дууслаа. Дараагийн 3 ангийг нэх хөтөлбөр оруулах болохоор та хэд маань төвчээр төвлөж байгаараа. Тэгээд бичлэгийн таалагдсан бол дараагийн өнөөдөд дараараа дараах хэвшлигээр уулзлаа. Түр баяртай.